За баярлалаа. Та бүхэндээ өдрийн мэнд хүргэе. За надад хоёр асуулт байгаа. Хоёлоо боловсролын сайдад. Наранбаяр сайда танд. За засгийн газрын тусгай сан за энэ удаа засгийн газрын 22 тусгай санд 11.6 их найд төгрөг. За яг энэ дэс бид нар нийгмийн даатгалын сан, нийгмийн халамжийн сан, эрүүл мэндийн даатгалын сангаар ер нь бол авчих хэрэгтэй. Энэ нийт дүнгийнхаа бараг 92% нь болно гэсэн. Тэгэхээр үлдсэн 19 сан дээр 947 тэрбум төгрөг ногдсон байна. За гэхдээ эндээс бас нэг сайшаалтай зүйл нь яг энэ жил энэ 19 сан дотроос хамгийн өсөлттэй за бусдуултаа харьцуулах юм бол ер нь өсөлттэй орж ирсэн 3 сан байна. За тэр нь бол мэрэгжлийн болон техникийн боловсрол сургалтыг дэмжих сан. За хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сан. За боловсролын зээлийн сан. Нэгсэндээ яг хөдөлмөр эрхлэлтийг ерөөсөө дэмжих. За тэгээд илүү ур чадвар олгох тэр одоо шаардлагатай одоо санхүүжилтийг хийх. За мөн боловсролын зээлийн сан. Тэр хамгийн үр өгөөжтэй урт хугацаанда шаардлагатай үнэхээр одоо цаашаага сайжрах хэвээр 3 сан бол яг энэ 3 сан дээр нэмэгдэж орж ирсэнд бол талархалтай хандж байгаа шүү. За энэ 3 сан нөгөө 19 сангаасаа 546 тэрбум буюу 57.6% нь эзэлж байгаа юм. За энэ дээр боловсролын сайдад за тэр дундаа боловсролын зээлийн сан бол за 51 тэрбумар тий 51 тэрбумар нэмэгдэж орж ирж байгаа. Тэгэхээр энийг маш олон аав ээжнэр хүүхдүүд бас суралцагч сурагчид бас сонсож байгаа бох. Боловсролын зээлийн сан бүр илүү томроод орж ирсэн. За Монгол Улсын засгийн газрын тэтгэлэг, ерөнхийлөгчийн нэрэмжит тэтгэлэг, засгийн газрын гэрээгээр гадаад суралцах тэтгэлэг, за мөн гадаад суралцах тэтгэлэг энэ дөрвөн категорид бас нийт 103 тэрбум төгрөг оногдсон байна. Тэгэхээр хамгийн гол нь тэдний асуух асуулт нь за энэ сонгон шалгаруулалт энэ 100 тэрбум төгрөг зөв хуваарлагдах уу? Яг зөв шударга эзэстэй очих уу гэдэг том асуултын тэмдэг байна. Тэгэхээр энэ дээр та бас нэг хариулт өгсө гэж бодож байна. За хоёрдугаарт за бидний бас өнөөдрийн бухимдаад байгаа нэг зүйл бол ер нь төсөв гэдэг өөрөө ард түмний татварын мөнгнөөс бүрдэж байгаа. Тэгэхээр буцаад ард түмэнд үйлчилгээ үзүүлэхэд нь хуваарлагдж байгаа л хэлбэр. Тэгэхээр энд төсвийн тухай хуулийн 28 дугаар зүйлд зааснаар бол энэ төсөв орж ирэхээс өмнө олон нийтийн хилцүүлэг салбар бүрээр сайн явах ёстой байсан. Тэ. За тэгээд энэ төсвийн баримт бичгийн 81-р утсан дээр байгаа юм л та. А ер нь яамдуудыг хараадах юм бол за нэг ойролцоогоор нэг 300 санал ирсэн, 40 санал ирсэн, 20 санал ирсэн гэсэн. Нэгсэндээ жоохон гурилдсан талдаа л гэж харагдаад байна л та. Үй үйлд гэж явж ирсэн. А харин боловсрлын салбар дээр энэ дээр цахимаар хилцүүлэг хийгээд 70802 хүнээс санал авсан гэж байна. 70802 хүн. Би 70000 хүнээс санал иржсэн төсөв салбар ерөөсө харж байгаагүй л дээ. Тэгэхээр энийг нэг талаасаа сайшаал та. А гэхдээ энэ хүмүүсийн санал нь тэгээ хэр бодтоор тулсан бэ? Нэгдүгээр. Хоёрдугаар ингэж 70000 хүнээс санал аваад бодтоор яг төсөв дээр яг тэр хүмүүсийн хүсэж байгаа зүйлийг яг өөрсдийнх нь татвар төлөгчдийн мөнгөөр тусгахад бас механизм нь яг одоо таны энэ жишээн дээр хэр ажиллаж байгаа юм. Энийг бид нэр хэрхэн цаашдаа тэгвэл сайжруулах хэрэгтэй. Ягаад гэвэл бидний олон бүхэмдэл яг үнийг хэлэхэд олон нийтийн өөрсдийнх нь хүсэжсэн зүйл дээр тусахгүй л бас маш их бухимдлууд яваад байна л да. Тэгэхээр энэ бол өөрө төсөв орж иргээс өмнө олон нийтийн салбарын хилцүүлэг төсвийн тухай хуулиараа бол нэлээд дэлгэрэнгүй хийж орж ирсэн, орж ирэх хэрэгтэй байдаг л да. Тэгэхээр энийг бид нэр тгэл цаашдаа яаж сайжруулах вэ? Яаж нэгсэн тоо олон нийтийн тэр хүсээд байгаа зүйлийг төсөв дээр тусгаж өгөх ёстой вэ? Тэгэхээр энэ дэр таны бас байр суурийг энэ 70000 хүнээс санал авахд тэдний санал тусан механизм яг яаж өвч ямар асуудал байгааг та биднэрт бас тайлбарлаад өгөөч. За баярлалаа. За Наранбаяр сайд хариулъя. За баярлалаа. Тэгэхээр энэ боловсролын зээлийн сангийн асуудал хүндэжин мөн одоо санал асуулгын асуудлыг хүндэжин. Боловсролын зээлийн сан бол энэ жил нэмэгдэж орж ирж байгаа. Гэхдээ өмнөх жилдээ тэнцвэрийн оюутнуудын дараагийн жилийн бас нэмэгдэл өдрөгээр ингээ ороод ирчихэ. Жишээлбэл ерөнхийлөгчийн 2100 ч одоо 790 орчим оюутан ингээ сурч байна. Жил жилдээ ингээ нэмэгдээд явж байгаа. Ийм нэг зүйл би мөн одоо 15 жил тасралтгүй багшилсан багш нарын одоо хүүхдүүдийг нэг хүүхдийг нь төрийн одоо зардлаар эрэлттэй тэргүүлэх магадлан итгэмжлэгдсэн юм хөтөлбөрүүдэд хамруулах гэдэргээд ийм одоо үйлчлэгээний төрөл өөрөө нэмэгдэж байгаа талбаатойгоор энэ боловсролын зээлийн сан дээр энэ боломжууд нэмэгдэж байгаа. Энэ харин шударга явж гэнэ үгүй юу гэдэг асуудал бол байнгын одоо асуултын тэмдэгтэй
ийм зүйлүүд байгаа. Ялангуяа гадаад руу явж байгаа энэ хүмүүс дээр бол энэ нь эргэж ирээ зээлээ төлж гин үү, төлөхгүй байна уу? Хин нь одоо чөлөөлүүлээд хин нь ингэдэнг гэсэн юм нийгэм дээр бол айгүй тийм бухимдал үүсгэж байгаа нь бол үнэн. Тэгэхээр энэ сонгон шалгуулалтыг хүнээс үл хамаардаг болгохын тулд бид нэр бас өнөөдөр хүний эрхийн комиссийг оролцуулсан, за холбогд байгууллагуудыг оролцуулсан ажлын хэсгийг байгуулад улсын хурлын дэргэд байгуулагдсан ажлын хэсгтэйгээ хамтраад ингээд ажиллахад бэлэн байгаа. Юуны тухайд бол энэ төсөв хилцгийн одоо урд бол ингээд бид ингээд сайтаараа тавихад 70 гаруй мянган хүнээс санал ирсэн. 70 гаруй мянган хүнээс. За эднээс ихэнх нь бол цалин өсөх мөн одоо боловсруулалтын тэгш хүртээ хэмжээ буюу сургууль цэцэрлэгийн хүртээ хэмжээг нэмэгдүүлээч гэсэн ийм одоо саналууд мөн тоног төхөөрөмжийн саналууд ингээд байсан. За энэ дээр одоо бас энэ төсөвт бол энэ жил 90 сургууль 62 цэцэрлэгийг бол он дамнасан цэцэрлэг сургуулиудыг ашиглалтад оруулахаар ингэж одоо оруулж ирсэн нь бол бас нэг хэлбрээр хариулж байгаа хэлбэр юм болов уу гэж бодож байгаа. За мөн одоо бидний бас авсан санал бол санал дотор бол 69134 нь хүүхэд бүрт компьютер, багш бүрт одоо компьютер гэдгийг бол дэмжиж өгөөч гэсэн ийм санал байсан. Энэ саналыг бид бол одоо өргөн барьсан боловч за энэ улсын хурлд өргөн мэдүүлэх шатанд бол дэмжигдэж чадаагүй. А энийг бол тэгэхээр ирэх жилийн төсөв дээрээ бас тусгаад мөн одоо гадаадын зээл тусламжийн ийм байгууллагуудтай бас ярилцчихъя. Ер нь бол боловсруулалтын тэгшвэр хэмжээг нэмэгдүүлэхэд энэ цахимжилт бол зайлшгүй шаардлагатай. Энэ хүрээнд бол энэ саналууд орж ирсэн гэж ингэж ойлгож байна.